Юу ч хийх гээд байна. Дээшээ гоё тэгшхэн султаа нүрээ. Яаж ах, ийшээ харж будах юм уу, ийшээ харж будах юм уу? Би тэгээ надад будуулах юм чинь би таныг над руу л харж будуулна. Тэгээ би одоо тэр чинь харахгүй юм уу? Харна шүү дээ. Би ээжтэй бичлэг хийнэ гэж зөндөө удаан бодож байгаад тэгээ ээж бараг явах ч болчлоо. Одоо тэгээд бодож байгаад нүүр будах бичлэг хийх гээд. Одоо ээжийн нүүрийг будна, ээж дараа нь миний нүүрийг будна тий. <laughs> Бодно шүү дээ. Би танд хэлсэн шүү дээ. Та миний нүүрийг будна, би таны нүүрийг будна. Будна зү. Өөрийнхөө нүүрийг буддаг шиг будсан шүү дээ. Харин тий. Хөгшин будалт болчихоо тий. Яа, парламент төгсөхгүй. Юу. Ингээд эхлээд ингээд хараад ингээд нүүрээ будаж үзээгүй юм шиг. Тийм үү? Энэ олон жил болохоор юу? Тий. Баяр бас янз бүр дандаа л өөрөө л тэгээд Угаасаа хөөрхөн юм болохоор гэж. Ямар ингэж түнээр будаж үзээгүй юм шиг. Муухай уу? Сонин мэдрэмж. Та чи хэдтэйгээсээ зодоод байгаа юм шиг. Хэдтэйгээсээ будсан мөлий? 30-тайгаас л. Аймар орой будаж эхэлсэн баг. Чи шартаж. Ээж аймар ингэ. 30-тайгаас л нэг юм крем мэрэм. Тэр нэг бид нар чинь нэг хаяа хуурай пудрал тавьдаг байсан. Тэгээ нэр нэг боргоцоотой юу гардаг байсан. Тийм шахмал пудр. Күүш энэ шиг. Миний санадгаар бол та нэг BB гээд нэг бор тэр нэг чи сүүлд тэр чи тэг аймар цагаан тий тэр 21 аймар төрдөг. Мэдэхгүй л авдаг байсан. Тэгээ танд болдог байсан байх тий. Би нөгөө нэг анх будаж эхлэхдээ таны тэрнээс хэрэглээд саарал нүртэй. Нууцаар хэрэглэдэг. Нууцаар хэрэглэдэг. 0 ороод кремнээс нь шах гар дээр шахаж авч 0 ороод зүгээр ингээл хийж ингээл борлоо морлоо мэддэг. Тэр суур мөр тавьдаг байсан. Йоо. Зур хорой нүүрэн дээр юу? Тий. Тэгэл сонин будчаад баригдахгүй л гэж боддог байсан юм шиг. Тэгээ аймар саарал нүртэй явчин. Тэгээд очиад ангийнхантай шалгал. Саарал аа. Саарал гэдэг нэр авсан бүр аймар. Гэхдээ би 10 жилд аймар арьс арчилдаг байсан тий. Нөгөө нэг байж байгаа л хоолоор идэх юм нүүрэн дээрээ тавиад ингээд таныг загнаж байсан. Би стейжийн нүүрийг өстөө будаж үзээгүй. Ээж нараас түнээр ингэж будуулж үзээгүй юм. Гоо саган мах. Шинэ жилээр энэ тэр хүмүүс чинь гоо саганд ороод будуулдаг шин. Тэр ч үзээгүй шүү дээ. Тэгээд дандаа өөрөө будаад л. Тийм. Өөрөө л тэгээд хөнгөн будчих. Гоо саганд Ээж арьс нь ёстой гоё. Зөөлхөн. Хогийн арьс. Нөгөө нэг хайлайтер ярьчих юм. За та монголоор яриарай. Гадаадаар юм асууад байна. За нэшаар над руу хар. Энэхнийх юм уу дээ? Нүдэнийх юм. Нэ шүү дээ. Наа чи яаж юм? Энэ гэрэл өгч байгаа юм. Нүүрэнд чинь. Тийм биш, би таны нэрээр ерөөсөө бас нүүрээ будуулж байгааг. Нүүрээ будуулчаад ирээ мэрээ гэж юм шиг тийм. Ярьж. Умсаа л будвал үсээ будуулна л гэж ярьдаг. Одоо тий хамгийн анх юугаа будаж эхэлсэн шууд л Ээ юу вэ? Яасан бэ? Хм? Яасан бэ? Анх хийсэн. Анхаа шууд л крем пудр тавьж эхэлчихсэн юм уу? Эсвэл сормуус энэ? Үгүй. Тэр чинь 20 гараад л тэгээд эхлээд сормуусаа л буддаг байсан чинь. Сормуусаа будаад уруулаа нэг улаанаар будаад сормууснууд бидний тийм цэнхэр өнгө, бор өнгө, хар өнгө гэж гардаг байсан. Цэнхрээр их буддаг байл. Нэг го шойдогтой тийм хатуу сормууснууд. Тэг нүүрээ юугаар угаад 11 20 чихрээр шойдгондоо ингэж нийлж гад л тэгэл будгаа түрхэж гад л хатууруул сормуусууд эрвийлэх гээд будгаа чихэртэй болж тий. Тэг тэрийг яаж дараа нь арилгах вэ? Юм муугаар будгаа арилгах уу? Тэр л тэр чинь нүүр цэвэрлсэн болж мэд. За. Тэр нүүр пудр тэр үуч пудр мудр гэж. Ёстой. Ээж хал тэр хуурай пудр гэл. Эмийн нүрээ буддаг байсан юм уу? Тэр үеч бидний ээжүүд чинь хуурай пудр хэрэглэдэг байсан шүү дээ. Хаа газар. Тэгээд тэр хуурай пудр нь ийм порлон морлон байхгүй заа юу. Цагаан хөвөнгөөр. Зарим яг юм нэг зөөлөн тийм порлонтой ирдэг байсан. Би бол хуурай пудр цагаан хөвөнгөөр нэг түрхээд байсан гэсэн. Тэгээд хамгийн анх шагнал пудр, тэр боргоцоотой пудр хэрэглэж үзэж байлаа. Одоо тэр гоё байж тэр боргоцоотой. Тий, боргоцоотой нь хэлбэр нь үү? Тий, хэрэг. Тэр савн тэр боргоцоо шиг. Хаан хайх байсан хятад. Хятад. Тэр үе чи хятадын эмч чи ста нэр чанартай юм гардаг байсан. Тэг будаг нь болохоор час улаанаар будаг гэсэн. Оруулаа. За. Арай л муухай. Арай л муухай наа. Тий. Юу юм? Муухай будмал харагдсан шин. Хөө ерөөсөө бодож дуусаагүй байх чинь эхлэж дөнгөж суурьудаа тавьж байгаа чинь. Тийм гэрэлц чинь аймар л нэг сүнс шиг л харагдсан шин. Хүүхэд алих гэж байгаа юм шиг. Юу муухай хүн будаж байгаа чинь. Алиалагч шиг болохоо хийчих үү. Чи шингээгээгүй шүү дээ. がやっていいんだよ。だけど、いややっちゃダメって言ったらダメだよ。 Будганд нүрээ өргөч вэ. За. За нэг бид нар чинь ингээ гоё уусдаг. Үе гоо бичлэг хийж байгаа чинь унгаад. Тэр ингээд нөгөө нэг би аймар зузаан буддаг байсан байгаа байхгүй юу? Тэгээ сая нөгөө мейкап сураад сурсан шүү дээ. Тэгсэн чи Япон эмэгтэйчүүд кремэр юм аймар бага тавьдаг. Тэр би ерөөс тэгж тавьж чадахгүй. Ер нь крем нь зузаан муухай харагддаг. Тэгсэн чи Япон эмэгтэйчүүд чи ингээ будчаад юм консилер менсилер өө дарагчаар аймар тэгж ер нь будгаа амьдлуулдаг. Йоо, наа чи өөр затналчлаа. Юу вэ? Нүүрэн дээр үс яваад л. Витабакс хэрэглэж байгаа юм уу? Удас дуугарч байна. Би ягаанаар тэнд тавьж байгаа шүү дээ. Ягаан өнгөөр. Тэр алиалагч шиг болж байгаа. Тэр нэг дээш хараарай. Ягаан өнгө хэрэгтэй. Энэ чинь нөгөө нэг намар 40 жилээр явахлаар бас ягаан тийм тавьчихад. Ягаан тийм гоё юм биш тавьчихсан. Тэр мейкап. Өөй, бороор аваач. Юу нэ? Яагаад хамар бор мор болох? Амар шиг болох чи. Тээнийхээ юугаар аваачаад хамар будаад ямар сони юм бэ? Ээ чамрыг чи ингэж өндөрлөн шүү дээ. Амар шиг болно. Үгүй шүү дээ. Ээж хөмсөггүй. Аймар гоё хөмсгөө яасан гэлээ ээж. Цулгаах байсан. Преттэй. Тэг ургаад. Тэ. Би борон байж. Ташаа, ташаа. Ингээ харцаараад байна. Зүгээр. Зэн.. Таалагдахгүй юм уу? Тэгэхгүй нүдээ нээсэн чинь нэг сонин давхраанд юм гавчилсан юм шиг. Будагнууд нь гавчилсан. Юу яриад байгаа. Зүг зүгээр энэ чинь аймар сайн хуурай повдор тавьж байгаа түрхсэн шүү дээ. Ямар сонин үйлчлүүлэгч вэ? Будаж байхад олон юм яриад байгаа. За нөгөө уур улаанаар будчих одоо. Миний өгсөн улаан будаг хаана? Нууц байхгүй шүү дээ. Энэ. Энэ би хат. Танд өгсөн дөө. Уруулаа одоо та нүдэн энд юм яаж байгаа юм. Яг анжгаад харъя ямар юм болох гэж байгаа юм. Яаж яриад байгаа. Тэгтээ нээрээ таны үеийн ингээд их нэр аймар будсан их нараас муухай. Зарим арай цэцэн. Юу юм? Яасан бэ? Талыг будчихаад байгаа юм. Тийм. Энэ үү? Хоорой яг тоож бичихгүй шүү. Тоож бичих. Амар тоо. Зүгээр нөхчий. 100. Нөхчий. Будаад сорцсон юм. Ингэж ингэж будуулж бичсэн болохоор. Хөөрхөн л шүү дээ. Тэр бараг надаас толгоор харагдаад байгаа юм шүү. Тэгж бас тий.